Сайн бацхан нэр хүнд үзэгчтэй. Үзэгч та бүхэн бид яг одоо Монголын мянганы сорилтын сангаас хэрэгжүүлж байгаа цэвэрэгээр төслийн иргэн та бүхэн санал болгож байгаа эрчим хүчний хэмнэлтэд бүтээгдэхүүний борлуулалтын талаар мэдээлэл хүргэх гэж байна. Тэгэхээр яг өнөөдрийн байдлаар Улаанбаатарын 45,000 гаруй айл өрөх эрчим хүчний хэмнэлтэд бүтээгдэхүүн хэрэгжилж байгаа. За үүн дотроос нийслэлийн 33,000 айл утаагүй зуухгүй юу сайжруулсан зуухыг хэрэгжилж байгаа юм аа. За одох ахтай болцдог. За сайн уу галах. За сайн уу. Сайхан үлчэн үү? Өө сайхан үлчэн. Ямар сонио хөөхд вэ? Харин тий. Та нар юу байна? Өө тайван да. За юу хийж явж байна? Ажил дээр сайн уу? Ах нь одоо нүрсээ авал явж байна. Нүрсээ авал явж байна. Ийм их нүрсээр яах гэж байгаа юм? Ой нь одоо хүүтэрхэр чинь нүрс чи одоо нэг хоног ил хэрэгцээ болно шүү дээ. Аа? Тэнд хоног хэрэглэнэ энийг үү? Тэ тэглгүй дээ энэ чинь. 3 уут нүрс. Нэг хүүтэрхэр чи одоо 3-аас найшгүй шүү дээ. Өө за. Танаахын сайн уу? Өө сайн сайн. Өө сайн сайн. За. Баг маань жоохон хайнаатай. Ханай төрсөн. Айт, утаа дортой гэхдээ. Тий. Ийм их нүрс төлөөд харж байгаа одоо. Нэг өдөр төлөөд. Тэгж байна. Та яасан хуучин төмөр зүгтэй байгаад байгаа юм бэ? Тийм шүү дээ. Одоо хуучин ч яг одоо бид нэг л хэргэлдэг зуух. Тэгээ тэр төмөр зүгтэй гал байна. Минийхөө нааш үү. Ой, сайн байна уу Баатар гуй? Сайн байна уу. За, сайхан үлжэн үү та? Сайхан, сайхан үлжэн үү. За. За, минийхөө нэг нэг оруулдаг гэдэг. За, тэгье. За. За, миний хүүхдүүд бүгдээр ор цай ууцгаа. Өө, за тэгье. Гадаах цуг байна шүү. Танаахын сайн. За. Эний би тэнгээд ангуу Баатар гуй. Данг данг. За. Танахан сайн уу? Сайн сайн. За. Ээж аваа танах нөөцсөн юм эндээс. Оо би хүүний цэвэр агаар төслийн нөөг эрчим хүчний хэмнэлтэд сууц байруулад 5 сая төгрөг өгөөд тусдаа гарцсан шүү дээ. Оо тэгсэн үү? Оо болж байна. За. Танах ч бас энэ үлзий зүхтэй юм байна шүү. Тийм шүү дээ. Манах энэ үлзий зүхтэй. Энд чи аягүй сайн. Бас тэгвэл аргагүй мэн те нэг шуудааны үрс. Нэг шуудааны үрс чинь 2-оос 3 хувааж чинь. Зарим 2 дээр 2, зарим дээр 3. Нэг шуудааны үрс чинь 1500 цаас. Тэгээд эн чин төл химэлттэй дулаахан. Энэ одоо энэ хэр халж байна энэ үлзий зүүх хаа хална. Янз ялах уу? Нүгэлтэй хална. Манай энэ галаа ахаар нь энэ 3 шуудаа нүрс байцсан явж ирсэн. Нэг өдрийн хэрэглээг явж ирсэн. Нилээ их хуучин болвол нилээ их хэрэглэдэг байсан. Оо их хэрэглэгээд. Хуучин чинь 2 3 хэрэглэн шүү. Том цоохон чи. Одоо би бас энэ нэвтрүүлэг хийгээ явж ирсэн. Сайн харан галаа ахтайгаа таралдаад одоо ч 33,000 айл энэ зуухыг хэрэглээд дулаацад байж байгаа юм байна шүү дээ. Ер нь бол октой сайхан байгаа гэдэг нь бол таачсан мэдэрсэн сууж байгаа юм байна. Мэдэрнэ мэдэрнэ. Одоо миний хөйдөө аваад гарах та. Та тэгвэл одоо өмнө хуучин одоо зуухандаа төлдөг байсныг бол хамаагүй бага нүрс төлж байгаа. Оо хамаагүй бага нүрс төлж байна. Нийлээ мөнгө хэмнэж байгаа юм. Аа хэмнэж байна хэмнэж байна. Хэмнсэн мөнгөөр одоо юу хийж байна? Аа тэгэл одоо юухан хөхөнд оруулаад. Хөхийнхээ хэсэл мэл хэсэл тэгэл таг шийдний хамгийн сүнгэн тэгэл. Хоол унт хийхэд ер нь одоо хэр төлөө зарцуулж байна? Ер нь төлж байна уу үлгүй? Үгүй төлөхгүй. Яг нэг кейс нэрэл төлнө. Тэгэл хоол хийчих. Тэгэл хоол хийчих. Оо цай маяг тэгэл одоо дороо болох нь. Дороо болно. Асуудалгүй шүү эн чинь нэгсэ. За. Би таарсан нэг манагаар орох ба. За тий. За. За баяртай баатар ба. За баяртай. Яа, танах чи сүйтэн байшгүй те. А тэгэлгүй гахан нэг галлаат. Ээ. Та одоо тэгээд үлзий зүг авчихад яах вэ баатар ба. Гэхдээ хүмүүс ч яан зэн зэл юм ярих юм биш те. Халдуул гин, шатдгуул гин, яад гэл ингэж хэд. Би ч өөрөө сайн үтэй ойлгоогүй болохоор тэгэл яваад бай. Сайн удаа харлаа. Гавис хаасаа харлаа үтлээ. Зүгээр л юм шиг санагдаад бай. Та ч одоо өдөрт 3-ыг төлөх юм байна. Бараг бүтэн төлчих юм шиг. Одоо тэгэж шүү дээ. Одоо хүүтэрхээ ч одоо тэгэл 3 бол одоо ер нь тэгэл 24 цагаар барих тийшэл болох юм шүү дээ. Саний Баатаргаа бол нэг уутны өрсний нэг 3-1-ээр л ер нь 3 бас. Сайн тэгэдгэл гин гэрэнд ямар сайхан дулаахан сайхан байгаа. Тий ер нь одоо гэр гэлтүү танах ч одоо хэдэн метр квадрат юм бэ? Тий манайг байсан ч бол баг шиг шүү дээ. Одоо ер нь гэрийн дайны гэр чинь 30 км квадрат гэдэг нь манайх чинь тиймэрхүү л байгаа шүү дээ. Тийм. Тэгэхээр чинь үлдээ зөөх бол хангалттай халаа. Хангалттай л халаах юм ээ. Та ер нь авсан. Тэгэл одоо энэ ч одоо ингээл утаа угаар үнэртэй дээ чиийсе харж байгаа үст дээ. За нүд үн чих бодолч гэдэг нь сая л нэг мэдэрлээ. Одоо ах нь одоо авъя энэ зөөхийг. Үлдээ зөөх авчиж яах гэдэг чи одоо тэгээд нэг өсөндө төвшөө бас хэмжиж байгаа юм байна. Нөгөө талаараа төвш хэмжиж байгаа гэдэг чинь нөгөө германд мөнгөөл болно одоо хинээд байгаа юм шүү. Тэгэхээр энэ цэвэр агаар төслийг хэрэгжүүлж байгаа Монголын мянганы сорилтын сан чинь бас Америкийн буцалтгүй тусламжаар явж байгаа. Энд ч одоо буцалтгүй тусламжаар гэдэг нь Америкийн засгийн газар бас бидний төлөө бидний одоо цэвэр агаараар амьсгалахад нь бас туслаад байна гэсэн. Тэгэхээр бас Монголын засгийн газараас энэ эрчим хүчний хэмнэлтэд бүтээгдэхүүнүүдийг хэрэгжүүлж байгаа айл өрхүүдийн шөнийн одоо тарифыг 50% байсан бол одоо бүтнээр нь 24 цагийн турш одоо 50% хөнгөлөлтөд цахилгаанаа хэрэглэхээр болж байгаа. Тэгээд маш олон одоо хөнгөлөлтүүд идэт байгаа. Оо за. Ахан ч гэсэн ойлголоо. Бис одоо иргэн хүнийхээ хувьд одоо энэ Утаагүй Улаанбаатарын төлөө нэгдэе. 100 авь эрчим хүчний хэмнэлтэд бүтээгдэхүүнээ хэрэглэе. Засгийн газрын урамшууллыг хүртээ тэгжил бодчихвэ.
За тэрэн дээр. За тэгье. Тэр өнөөдрийн байдлаар нэг шуудаа нүрс 1500 төгрөг. Ингээ бодохоор манай галаах өдөрт 4500 төгрөгөөр битүү хара утаа худалдаж аваад ингээс очиод. Хэрвээ манай галаах нэг сарын хүний хүчил сангийнхаа мөнгийг төлөөд энэ үлцгий зуухыг авчихсан байсан бол өнөөдөр баатар гоо шиг нэг шуудаа нүрснийхээ 1/3-ийг зуухандаа хичээд бүхэл өдрийн туршид цэвэрхэн дулаахан амьдрах боломж байна. Тэгэхээр одоо таны сонголт үлдэж байна. Угаруу, агаруу. Бага мөнгөөр илүү дулаан амьдрах. Манай төсөл өнөөдрийн байдлаар 45 гаруй мянган эрчим хүчний нэмэлтээр бүтээгдэхүүн борлуулад байна. Энэ бол нийслэлийн 200 гаруй мянган иргэд одоо энэ төслийн үр шимийг биеэрээ хүртэж байгаа юм аа. Энэ тоо бол цаг цагаар өсөн нэмэгдэж байна. Бодлого болтыг нэмэгдүүлэх иргэдтэй талархал илэрхийлээ. Манайх нялхны раа өвттэй тэгэл одоо даарах бол нэцгэн суцгаад тийш. Тэрээс халтам алтай үед бол одоо гайхамшигтэй ирсэн. Манайх бол одоо нэг ердийн 100 хахад 3 полтер зүрх төлдөг. Одоо энэ жил бол би одоо нэг хагасыг төлөх болов их л одоо. Энд чи өдөрт бид нар чинь нэг 4 шуудаа нүрс шахуу бараг төлдөг байсан шүү. Туучин 100 хахтаа багта. Тэгээ одоо бол нэг шуудаа айтар төлж байна. Би гонхоо авцсан, эсгээ туурга авсан, 100 хаа авсан, бүхэл юм ал авсан та. Төрөө жилийнхээр бол 2 дахь портер нь нүрсэндээ орцсон байх хэвээр. Тэгэхэд энэ жил ганцхан портер нүрс болгочихвол одоо тэрнийхээ талт хөрөөчгүй явчихжээ. Хүүхдүүд ерөөсөө ингээл даарах. Монголын мянганы сорилтын сан цэвэр агаар төсөл.